Sa betono ta hande no trimi durgi. Long cut. Gatras. Vlog ekhlegch baina. Цага олны газар өнөдөр блог байна. Блог ихлэх гээд Long hat interior design-ыг баахан өөрчлөлт энэ ч нөө баахан уусуу дараа. Яаж байгаа та нар? За ямар ч сод блог ихлэгч baina. За манайхан суух уу? За миний блогч бас их аа камер маамертай баг хоёрын нэг студи явчихсан шүү дээ. За суугаа манайхаа. Эхлээд байгаа мэдчихгүй, эхлэхгүй байгаа мэдчихгүй, сонь эхлэхгүй яа. За бишс бишс. За ингээд холдтосоо цацгач. Өнөөдөр сэдвэр одоо магадгүй өнөөдөр веганацтайгаа таарлаа тий? Уулзсан юм аа гээд. Түмүүд ингээд уулзаал, түмүүд веганацтайгаа юу яагаад веган услаар дэрэж тий? Түмүүд Монгол хэрхэн веган болчихж байгаа юм, хий дахин дэр ямар байна, яагаад сонгосон юм тий? За хаалаа захиална. Зүгээр зүгээр шнэ. Наад хаалт чуу яваа, наад чи нарийн харах юм шиг. За хоолыг та дааж байгаа юм байна шүү дээ. Хоолыг дааж байгаа. За ямар хоол цахилцаах вэ нэрэ? Хамтлаа яж жоохон зүтэй. Хамтлаа яж. Би хамтлаа би цахилцах уу? За тик. Юу нэ? Ямар хоол гинэ? Загас аваад. Веган загас. Загас веган орчмоо. Веган дахиад. Веган дахиад. Тэгээд буцааны паста авчих. Буцааны паста. Хошуур. За хошуур. За тийм дивсаа. За. Ямар гоё юм бэ? За мара батшгаатайгээ блог хийх гэсэн. Таны хэд дэх алаг? Энэ чинь юу 3 4 дэх штэ. 4 дэх болоо. Биш э 5 дэх юм байна. Хизэнээс яг сайхнаас л эхэллээ штэ. Өтрил зорчсан шүү. За одоо ингэ өөртөө гоё танилцуулга явуучих тий. За ундрамаас эхлэх үү? За намайг ундрам гэдэг веган болоод 5 жил болчихно. Урд нь бас вегетариан байсан. Аха. Тий, яг одоо пуштаа бүр яг ингэ дөрвөлжсэн веган байгаа нь 5 жил. Ингээд энээс цаашаа хүүхдлээ веган байна. Одоо бас зарим нэг мэдхгүй веган, вегетариан гэдэг нь ялгааг нь усаа мэдхгүй шүү. Таах тэр тал дээр та. За, намайг Давасран гэдэг. Би одоо веган хоолтом болоод 10 жил болчихсон юм байна. Микрофон тийг ойрхон ялж. Гэхдээ яг энэ зүгээр тавьчихгүй. Тавьчих, тий. Вегетариан гэдэг нь бол сүү цагаад хэрэглэдэг, өндөг сүү загас хэрэглэдэг. Тийм хүмүүс бол цагаан хоолт гэж ярьдаг. Бид нар бол веган гэдэг нь одоо амьтны гаралтай юу ч хэрэглэдэг. За тэгээд дан ногоо жимс оор тоолдог гэсэн хүмүүс шүү дээ. Сүү цагаад. Одоо буурсан юм ах. Оо тийм. Шашнууд бол юм ах, шаш дүүпүүгээр авдаг. Тийм ба. Тэр нөгөө Мөн чичил болж байгаа даа. Мөн зам маа гэдэг юм аа. Чи одоо хэд вэ? 11 он гэдэг чинь. 8 жил. 8 жил. Бараг 19 жил рүү орж байгаа юм. Хэцүү шүү дээ. 8 жил. Бид ямар нэг өөрчлөлт гарч байна уу? Оо, юм итгэхүүд ямар ч. Яав чи? Гэж таарах. Гэж араадаа. Бостор бол мэдээж яваа. Мөнгөний шингэн одоо яг яг нэг веган болох болж байгаа үед ихний нэг сарууд мэддэг шүү дээ. Яа, дохор мотортой хэвэл явдаг шүү дээ. Тэс удаа тэгээд болчихсон шүү. Эх тэндээ тасаал тэгээд уусаал юм байх юм шиг тий. Тэрнээс бостор болоод тэгээд яг л. За. Наа гайвар гэдэг. Тэгээд хамгийн залуу болоод хамгийн хөшин веган хамгийн олон жил веган байсан 2008 оноос веган байсан одоо гэхээр чинь 11 12 жил гэж цагаан болчихж байгаа. Зөвэн. Сэмбэн оо наа мишэл гэдэг. Би 9 настай. 9 настайгаас одоо чинь мишэлч бол төрснөөс ахуулаад веган болсон уу? Үгүй ээ. Бидний наснаас яг ирээдүйд бол. А ирээдүйд болсон. Тэвэг маш туртай тий. Туртай идчихдик тий. Вэгийн бол туртай. Тий. Ээжид хоёр дандаа лон хаа тэндэр дандаа ордог. Аха. Вэг хоол юу нэм гой амттай байдаг. Одоо хэдтэй юм бэ? Одоо би 8-тэй одоо 9-гэр. Зола. А за хасаа байна уу? Намайг зоочрол идэг. Цагаан хоолнд ороод 15 жил болж байгаа. А веган хоолнд дээр 10 жил болж байгаа. Хамаарч. Хоол захиалцсан тий. Захиалцсан. За би юу камера байнга ингэ бариад гэхдээ ч тийш тавьчих. Аха. Ер нь бол яг нь Европт бол веган хоолыг чинь бол одоо ингэ залуучууд ингэ амтны арьс өмсгөө, ясан хутлын өмсгөө болох шүү.
өмсгөөгөө амтан амьдрал залхаа байг амтны ихийн төлөө гэдэг нь шүү дээ. Монголд бол яг нэг тийм амтны ихийн төлөө биш хүмүүстэй. Тэгээр л хөтлөж юм уу те. Бяцлалаар дамжиж чинь цагаал гол нь орж ирэнгүүт те. Дараа нь бол цагаан орох гэж зүйл ямар ч чухал эрүүл мэндэд тустай, уян санаа тустай зүйл үү гэдэг нь ойлгож байна. Юу нэг тийм үнэ ер нь бол ингээд Европт, Азад, Америкт ингээд ер нь веган хөгжиж байгаа. Энэ шиг байгаа байхгүй юу? Яг нь Европчууд бол яа харахгүй ерөөс амьтны ихийг маш их дийлдэг учраас цагаан болсон гэсэн үг. Гүр Англид бүр Англи веган холбооч нь Vegan Society 1944 онд Лондонд байгуулагдсан байхгүй юу? Зүүн 44 он бидэрт бол бүр сороггүй те бүр дайн байлдаа хийгээд явж байгаа тэнд хүмүүс веган гэсэн. Тэгэхээр Америкчууд бол одоо ингээд одоо эрүүл мэндэ бодож маш юм байна. Гаазын соёлд бол яа харахгүй бодлын соёл бод соёл их байдаг учраас одоо те одоо нэг соёл сүнслэг хөгжлөлтийг хаана. Одоо ингэ веган веган цагаан ол гэж байгаа бол заавал бяцлал хийх хэрэгтэй юм. Ер нь бяцлал хийхгүйгээр ирэх гэж байна. Яг амар болчих юм. Хослуулаад бас гоё юм шиг байна, тэ. Уу яг бяцлал ч одоо ингэ ямар ч юм хийж болох шүү дээ. Хүмүүс хийж байгаа шүү дээ, тэ. Аа зүгээр яг зөв Монголд өөрөг цагаан ол гэж бяцлал хийх юм уу гэж хараад байгаа бол түр хэлээ шүү дээ. Аа Европчууд бол их үүтэй амьдны хэмжээ тэнцээд веган болсон байдаа. Америкчууд бол хичлэн одоо эрүүл мэндийн хандлагыг ботсон байдаг. А Азийн соёл нь бол ерөөхдөө нэг болын соёл, суйтай ч юм уу, шашин шүтлэгтэйгээ холбоотойгоор нэг цагаан хоол иддэг, мацаг барьдаг, тийм мацаг хоол иддэг. Тэгээ яа ч юм уу Монгол ингээд хэлийн уучин чи тэгээд бисгэл хийх юм уу шууд асуултаа тийм. Аклатын үед тийм биш шалтгаанаар болсон ч хүмүүс байгаа. А бисгэл хийж болсон ч хүмүүс байгаа шүү тийм. Ноо анх чинь нөө цагаан хоол чи ер нь бол англиас их хөгжлөлтэй ирсэн юм шиг байна шүү дээ. Ноо Битлсийн хэд чинь бүгдээрээ цагаан хоол төрсөн. Тийм яг газар газар өөр өөрөөр хөгжүүлж байгаа яг. Европт бол яг харахгүй тэр нөө Битлсийн дүр боллоо маш их. Ялангуяа англи тийм. Одоо Битлсийн X ихтэй. X бүгд одоо ингээд нөө гигант тол том үйл төрүүдтэй болсон гэж байна. Хамгийн их нөө цагаан хоол байдаг байл хоолтой газарлаар англи шалгадаг гэсэн тийм. Тийм ер нь болохоор номер 1 нь Австрал гэдэг. Австрал гэсэн юм. Сонир мод сарнараа яг энэ нэг орос орос хэсэг дээр форм ярьдаг. Австралиа юу гарна? Хамгийн гоё нь Австралийн хэдэн хувийн хуваам хэдэн хувийн нэг орос. Лондон ямар ч амтны гаралтай юм хэрэглээгүй хоол уу гэвэл одоо энэ нөгөө сүүлийн нөгөө мөгтэй хаалт нэг танаас авах энэ нь веган заасгүй одоо загас чикен эдрийг орлуулчих шүү дээ. Монголд бандийн бичлэг үзэртэй бол загас ээж нөгөө хөшөлтөөд хүүхд нөгөө үйл ээж гэж тэр чинь бол нөгөө манайха бас тэгдэг гэсэн хүүхд нөгөө багасаа тийм нэг инстинкт байдгүй хүчээр ингээд бацсуутагсараа орлуулчихдаг гэж Израиль нэг үсэр оош. Израиль нэг үсэр ингээд нэг маш алдартай илтгэж. Израильчүүдийн 8% веган болох хөдөлс үү гэж байгаа байхгүй юу? Одоо тэр ингээд нэг айгүй ахын хэлхэл тавьсан байдаг. Тэрний нэг хойч шийдэх байхгүй юу? Би ингээд яа 5 настай хүүхдийг те чи 5 настай хүүхдийг торн дотор хийгээд алин тавиад туулаа хамтдаа тавьчаа. Хэрвээ хүүхэд туулаа гэдэг нь альмаар тоглож явах модын веган биш болё. Хэрвээ хүүхэд алиныг гэдэг туулаатаа тоглож явах юм бол одоо байхгүй зүйл гэдэг нь. Яг тийм л багт. Хүүхэд нэг туулаа гэдэг нь одоо альмаар тоглоно. Тэр бол байгаж болно. За яг одоо юм нэр шал ондоо болчихсон. Цаг нэг. Манайхаа тэгээд би бас нэг цачтай. Миний утагч нь бас Оспринг компанид ажиллаж байгаа. Тэгээд манай Оспрингийн менежер заахав. Тэлгэнгээ асуулж байна. За энэ нь бас таван гэдэг дуусан болоод тэгээд энэ голынх нь цэцэг үзүүлэх гэдэг дууц юм. Аа би харуулчихъя. Би тагаад хаал хийж үзүүлсэн. Усаж мусарт тагаа юм болоо гэж бодсон. Тэгээд энэ цэцэл нь ямар очихтой юу асуух нь бол яг нэг саний ярьдсан сэтгэлтэй нэлийн ойрцоо дандаа энэ дижитийн талаар хүн яг юу их гэсэн тий. Үндэснээс энэ юу нь сүнслэгтэй байна. Хосыг бол амс Яагаад юу ямар металл од явж байна чи? За энэ одоо шүнгэн цагаан. Шүнгэн цагаан асуустара хаан байж байгаа. Яагаад ингэж хийсэн бэ гэхээр одоо шүнгэн цагаан бол өөрө маш хурдан хаалдаг тийм ээ. Металл одоо тацдаггүй. Маш хурдан гэхээр хойлттай байгаа нь ятсан хүмрөө маш хурдан хаалаад байгаа гэсэн үг. А ингээд нэг цагаан хийсэн бол тэр нэг жигд 360 градусаар хаалах. А тэгээд бич хаснараа нэг ирцэн алдагд байх үгүй юм тийм ээ. Тэрэнд яг хаал хийж явахдаа тайлбар. Тэгээд галаа бактери нь өгөхөд нэг 10-аас 15 минут болоход бүгд яг боловсрсан яг өөр өөртөө хаалт. Өмнө баг амтлаж байгаагаа бодчих юм.
За тэгвэл болохоор зүгээр харъя. Тэнтэг ажиллагаа амжилт байх амар. Бүр зорлоод штэ. Тэрний нэг нь одоо веган бас гэдэг. Аа яг дахиад дахиад яг реклам шиг болчихлоо. Реклам шүү. Одоо энэ уус яг энэ бол яг чигсэн хаосын чадгаа шүү. Бишэл али намар. Бишэл али намар гэдэг та. Уус өдөөс шиг авьяа болоод ирсэн. Тэгэл сайн сансруугаа таа. Оспри. Энэ битэри хараа ондоо байна. Тэргээр энэ ээлж хөдлөнийг солигдсон юм байх байж тэр. Яг нэг манай ээж манд жаа хоёр цайр нэг юм шүү. Аа. Тэг хүмүүс чигэд нэг юм. Энэ ч одоо жил ирэв л шүү. Баярлалаа. Аймаг шүү. Хүмүүс чинь хүний талаар контент амар дургүй шүү. Тэр талаар биш үү? Оновч гэж. Намайг нэг уучсан чинь авъягээд. Буудлаар сая хүрээд ирэхээр бодлооч авч байгаа. Зин. Одоо ингээд реклам биш үү? Жигнээс авч байгаа шүү. Энэ бол тэр энэ өнөө юм. Хүний хүс цайх цэг тутахтаас болдог гэсэн үн. Энийг уугаад үс шууд харахгүй. Аа. Яг нь бүр үс уналт нөгөө хумс хуурах литр чинь нөлөөлөн цайхтай. Гэтэл одоо ингээд сүлийн залуучууд ч ингээд нэг зүгээр нэг юм марзан яриад биш мэдлэг өгсөн контент нь багтаа болсон. Дандаа ингээд одоо өөрчлөгдсөн блогинг зөвлөгөө өгөх үү те одоо ингээд дандаа нэг сэдвийг хөндөж. Тэгэхгүй ингээд нэг багийн боломжоор алсгаад байсан юм шиг биш үү те. Тэгээд дандаа ингээд сэдв хөндөж те. Өнөөдөр ч л ингээд веган хоол те. Магадгүй дараа нь одоо веган гэхээр ингээд зөвхөн хоол юм уу? Бас хоол ингээд боосах нийж гэсэн те. Веган веган байна. Ямар нэгэн тэг түнүүч гэсэн зөндөө байх те. Зөндөө. Манай жижигхан ахын маань яа гэв юм бэ? Юу яа? Сэтгэл хөдлөлөөд энэ гоё хоол идлээ, гоё юм авлаа, шүлэг үс. Оо, за тийм. За. За, шүлэг сонсноо. Дахиад орж дуу. И не лужи, а вода под ста турико. И не ясно, не прохоже, этот день не похоже, почему я веселый такой. Я играю на кромошке у прохожей. За шүлэг уншчихлаа дуу дуусчихлаа жоо байж бүжиглэн хэлээ. Хой жигэн Мишель эдэл эдэл эхэлцээ. Хой юм шиг. Амсаа бүх юм. Хой нөө. Хой жигэнсийн ч хой л гэх тээ. Миний павер бас манай Austin company хаа оруулж байгаа. Энэ жигтэй нэг баг нь түүхэн ногоо хаа. Гүр манжины өнг мөнгнээ гэсэн үгтэй яагаад гэн тээ. Өөрөө гэр. Бусад ногоор байгаа яг гаргаагүй. Тэр тус тустай болт гэсэн үг юм. Манайха өнөөдрийн блогт хамт байсан та нартай баярлалаа. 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 Бичлэг юм уу? Тэ, бичлэг.